Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хар магасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх тунх! За, манай охидууд маань юу хийцгээж байна даа? <laughs> Би бяцхан хөөрхөн улаан малгайд байна. Жижүүч басажи. <laughs> Яана чоно. Үгүй энэ чинь хогийг хогийн саванд нь л хаяна үсттэй. Гөө манай ээж шиг өглөөд байх юм аа. Йоо, ядраад байна уу? Тэнд миний тоглодог газар байгаа штэ. Очиж тоглох уу? Чоныг хайж болох уу? Хүй. Тэгдэг нь яаж байгаа юм? Харин тийм ээ. Юу хийх вэ? Оо, энэ хоёр бол таарсан хоёр байна дөө. Яагаад ярихгүй байна? Аа, одоо хөдлөх юм уу? Өө, эхэлчихсэн байх шүү дээ. За, дахиад эхнээс нь эхэлье. Хөө, эхэлсэн байсан юм уу? <laughs> Харин тийм байна. Бүр зураг шиг зогсоорой гэхээр нь хөдлөхгүй болоо л гэж бодчихлаа. <laughs> Оо, ёо ёо ёо. Саяны хэсгийн зохиолыг бас би бичсэн шүү дээ. Янзын инээдтэй байгаа зү. <laughs> За, үргэлжлүүлээд адал явдлаа үз үз. Сэрүүн салхи сэвшин үлэж сэлгүүцэхээс өөр ажилгүй надад сэтгэл сэргэм юутай таатай. Холхин тэнүүшлэх ажилтай надад хорвоогийн өдрүүд юутай урт вэ? Хөөе, наадахыг чинь гоё дуу хоолой дуулчих. Excuse me, хацар сайртай гэсэн үү? За, тоглож байхад дуулъя. За, манай хэд хадан дээрх бичгийг арилгаад ирэх байх. Намайг та хоёрыг харж байгаарай гэсэн шүү. Аятайхан байгаарай та хоёр. Өө, нээрээ чоно байгаа гэсэн үү? Тэгсэн дээ. Хм? Тэр чоно ирэхгүй юм биш үү? Харин тийм, ирэхгүй юм шиг байна. Хоёулаа чоныг очиж үзэх үү? Тийл дээ. Хүй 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 болооч хоёроо. Хүй. Зүгээрээ Басраа. Санаа зовоод байгаа юм бол хамт явал та. За, болж үзье. За, бид хоёр тэгвэл явлаа шүү. За, хамт явъя, хамт явъя. Ай, сайхан өдөр байна шүү. Тэр үүлнүүд ямар марзан харагддаг юм бэ? Үй, зайрмаг явж байна. Пөө, бамбарууч явж байна. За. Харж байгаарай. Чонгой, таны хамар яагаад ийм том юм бэ? Хэн бэ? Биднийг сайн үнэрлэх гэж ийм том юм уу? Юу гээд байна? Манайхаан одоо болио. Бэжи, бэжи. Чонгой, Чонгой. Таны чих яагаад ийм урт юм бэ? Биднийг сайн сонсох гэж ийм урт чихтэй болсон юм уу? Хэн бэ? За, байж байгаарай. Одоо би. Чонгой, Чонгой, та яагаад ийм марзан царайтай юм бэ? Марзан Чонгой. Манайхаан одоо болио. За, би та нарыг олдох юм болов уу? Хайгаад олоорой, Чонгой. Зураас нэрийн нүд нь юм хард юм болоо да. Манай гурав хаана байгаа юм бол доо? Зол эгчийг ийм сахилгагүй гэж яаж мэдэв дээ? За, энэ хавиар л байгаа ах. Ёо, Золоо одоо болио. Ёо, энүүгээр татаж эхэлж байгаа шиг байна. Ёо. Чонгой, таны шүд яагаад ийм дэлбэ том юм бэ? Аа, хаана байна та нар? Оо, энд байна уу? Ой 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 ой, чон манай хэд рүү давхичлаа. Яана! Э, Яана. За, яасан их тоглоомтой хүүхдүүд вэ? Том амаараа хазаж үзүүлэх үү? Яана, юун чон вэ? Хүүе, чон ахаа. Айж байна уу? Айж байна уу? Айж байна, айж. Аймаар байна, аймаар байна. Та нар айлгах төлөвлөгөөнд оролцлоо. Яасан? За, хичин та нараар пранк хийсэн юм аа. Яасан? Энэ улаан малгайт гээд үлгэр дээр суурилаад эгч чинь арваа ахтай хуйвалдаад та нарыг өөрийнхөө айлгадаг нэвтрүүлэгт оруулсан байхгүй юу? Тэнд камер байна хар даа. Йой. Пранк байсан юм уу? Ямар их айваа. Би ч мэдчихэл байсан л даа. Басраа худлаа яриад байгаарай. Сая хичнээн их айлаа даа чи. Энэ улаан малгайтад маань найз Дээгийг чинь тоглосон байхгүй юу? Сайн уу манайхаан? Арай дэндүүлч үү? Харин тэглээ. Яа, бүр хичин та нарт муухай соёлгүй зан ямар харагддгийг үзүүлэх гээд арваа ахаар энэ үлгэрийн ертөнцийг бүтээлгэсэн байхгүй юу? Тэгээд яг үлгэрийн ертөнц бас биш ээ энэ. Аа. Тийм үү? Сая ямар сонин байваа? Би бүр гайхсан шд. Улаан малгайтыг ямар сонин хүн бэ гэж бодож байлаа. Ингэхэд энэ чон ах бас танай найз юм уу? Аа, энэ манай найруулагч ах байгаамаа. Ахаа маска ав даа. <laughs> Арай хэтрүүлчих шиг боллоо. Уучлаарай дүү нар минь. <laughs> Зүгээрээ. Би чон гэж бодоод яг таныг гэмтээх шүү дээ. <laughs> Нэгнээ шоолдоггүй, байгальдаа хог хаядаггүй, хад чулуун дээр сараачиж болдоггүйг харуулах гэсэн манай дүү нар чинь харин бүгдийг мэддэм биш дээ. Аа, харин тийм ээ. Болохгүй болохгүй гээл арилгаагүйгээд байсан нэ хөөрхөн. Мундаг шүү миний дүү нар. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна.. Энэ ангийг хийхэд Ямар нэгэн хадан дээр юм сараачаагүй болно. Гэртүү? Гэртүү.